Нөрөнхий хэрэгчийн хоригийг дэмжиж байна. Би Хуульцсан банкны хорооны даргаас асуулт асууя. Өнөөдөр Монгол улсын үндсэн хуулийн цэцгийн шийдвэртэй холбогдуулан улсын хурлаас гарсан тогтоолтой холбогдуулж Монгол улсын ерөнхий хэрэгч хориг тавьсан байгаа. Энэ үндсэн хуулийн цэцгийн бага суудлын хуралдаан, дунд суудлын хуралдаан хоёр өөр шийдвэр гарч улс төрчсөн шинэ чанартай болсон. Энэ асуудал бол Монгол улсын хууль тогтоох дээд байгууллага улсын хурал ямар одоо дүгнэлт хийж байна вэ? Бага суудлын хуралдаан олон хоног үргэлжилж сүүлд нь бага суудлын хуралдааныг хүчингү болгосон. Энэ асуудал хууль дээдлэх зарчимд хэр нийцж байна вэ? Монгол улсын үндсэн хуулийн өөрчлөлт үндсэн хууль бол ард түмний зөвшөлтийн бичиг баримт. Энэ зөвшөлтийн бичиг баримтыг та өөрөө энэ ажлын хэсгийн нарийн бичгийн дарга байхдаа баталсан. Энэ зөвшөлтийн бичиг баримтыг өнөөдөр ингэж хүчингү болгож улс төрийн зорилгоор уландаа гисгэж байгааг та их хурлын гишүүний хөвд ямар байр суурьтай байгааг би хямд цогт гишүүнээс асууя.